За арчлан намын босрлын асуудал хариуцсан нарийн бичгийн дарга гэдэг хариуцлагатай албан тушаалд томилцсон байгаа. За Монгол улсын нийт 3.5 сая иргэнд манай энэ босрлын салбар маань их бах хэмжээтэйгээр оролцоотой байдаг юм онцлогтой салбар. За хүн болгоно л одоо босрлын асуудал ярддаг, шийдэл ярддаг. За бидний босрлын салбарт юу нь болохгүй, юу нь бүтэхгүй, юу нь болж байгаа гэдгийг та бүхэн ч гэсэн бол мэдж байгаа. За энэний гол одоо асуултуудын нэг нь бол энэ босрлын чанар хүний хөгжилтэй шууд хамааралтай гэж бол би дүгнэж байгаа. Бид сүүлийн 30 жилийн хугацаанд өөрийн үндэсний олон одоо хөтөлбөр босрлын үзэл баримтлаа босруулах гэж оролдож ирсэн. Мөн гадны олон хөтөлбөр туршлагуудыг турссаар өнөөдрийг бол хүрсэн. А гэхдээ хүрсэндөө яг төдийлөн бас үр дүнтэй бууж чадахгүй. Өнөөдөр саяхан одоо 2022 онд PISA-гээд олуулсан чанарын үнэлгээгээр бид нар босрлын чанараа дэлхийд ямар хэмжээнд байгаа үнэлүүлчихсэн. Маш хангалтгүй үр дүн гарсан байгаа. А тэгэхээр нэгэнт одоо босрлын үр дүн чанар хүртээмж ийм асуудал байгаа юм чинь бид нар дэлхийн одоо бусад улстай хөгжингүй улсуудтай босрлын салбарт одоо хэрхэн энэ тэнцүү хөгжиж хэрхэн энэ тэнцүү одоо хүүхдүүд маань суралцах ийм боломжийг бид нар бол эрэл хайгуул хич одоо өнөөдрийг хүрсэн байгаа. За олон улсын хөгжингөө үүсвэтийгээс гаргасан олон улсын хөгжингөө орнуудын одоо эдийн засгийн тооцоолыг аваад үзэхэд нэг хүүхдэд багадаа 10 сая долларыг жилдээ зарцуулдаг бол манай улс бол жилдээ 1000 долларыг бол зарцуулж байна. Тэгээд энэ маань өөрөө болохоор эдийн засгийн хувьд бол хайлтсан адилгүй нөхцөл байдлын хүрээнд үр дүнг бид нар яаж олон улсын тавцанд хүрэх вэ гэдэг асуудалд одоо бид нар бол хариулах шаардлагатай. А тиймээс энэ Монгол хүний юм нэг Монгол хүүхдүүдийн ялангуяа бие даасан юм сэргэлэн за тэгээд энэ индивидуалны юм чадварч суурилсан юм суралцгыг суралцсан энэ Монгол хүний амьдрах үед юм одоо чадварч суурилсан юм одоо чадварыг олох нь бол босрлын баримтлах голлох чиг баримжаа байна гэж бид бол тодорхойлж байгаа юм аа. За бидэнд бол ерөнхийдөө шийдэл байгаа. Туршилтад явж байгаа технологи бол байна. За миний би өөрөө босрлын салбарт 20 гаруй жил галт хоонд нь ажиллаж байна. За математикийн багшаас эхлүүлээд сургуулийн захирал, босрол шинжилгээний сайдын зөвлөх, босролын хүрээлэнгийн захирал гэх мэтчлэн төр болон хувийн эрхлүүдэд бол салбартаа бол ажилласаар ирсэн. Одоо өнөөдрийг хүртэл бол бас багшсаар ирсэн юм жирийн багш хүн байна. За босролын салбарын бодлогыг том зургаар нь харж, багш нартайгаа хамтарч, багш нарын ажлыг чиглүүлэн дэмжиж, хамтран ажиллаж босролын салбарынхаа энэ хөгжилд өөрийн гэсэн бас хөвнөрийн маяг оруулахыг зорж байгаа ийм нэгэн залуу байна.